үзэгч та бүхний амлалтыг айлтгахыг сайхан амарцгааж байна уу? Би сэтгүүлч Бадарчийн Жаргалмаа. Энэ орой үзэгч та бүхэнтэй уулзуулж студид ярилцахаар нийслэлийн 1-р дунд сургуулийн захирал Г.Бум-Эрдэнэ студид орсон байгаа. Ингээд урилгыг хүлээж авч хүрэлцээрсэн танд их баярлалаа. За баярлалаа. Ялчгүй Монгол Улсын өвгөн сургууль бол 1-р сургууль. Энэ 1-р сургуулийн хийж байгаа өөрчлөлт шинжилт бүхэн боловсролын салбарт шууд нөлөөтэй гэж би ойлгодог. За тэр ч утгаараа тантай ярилцъя гэж бодсон юм. Энэ жил 95 жилийн хойг угтах гэж байна. Ямар амжилт бүтээлээр угтах гэж байна уу? За ингээд юуны өмнө телевиз үзэгчдийн нөрөө хамааран онглон айлтгая. Тэгэхээр манай ууган дунд сургууль Монгол Улсын 95 жилийн түүхтэй энэ жилийн жилд 95 жилийн ойгоо амжилт бүтээлээр гэхээсээ илүү яг одоо цаг үед тэр энэ ойн онцлог нь гэвэл ерөөсөө бид нар нийгэмдээ нэгийнхнийхээ өмнө улс орныхоо өмнө хариуцлага авах юмсад үүрэг амлалт авах гэж байгаа төргөөрөө онцлогтой. За. Тэр үүрэг амлалт гэдэг бол үүрэг амлалтаа та яг өнөөдөр миний эфирээр дамжуулж бас олон түмэнд хүргэж ин гэж ойлголоо да. Ямар үүрэг амлалт юм? За тэгэхээр өнөөдөр бол ер нь боловсролын салбарт бол хүн болгоно л ярьж штэ одоо тэр Shark Tank гэдэг нэвтрүүлгээр хүртэл гарч ийн Монголын хамгийн том бизнесмэнүүд сууж байгаа. Яг боловсролын тал дээр яхаа нэр ач зээгээ хүүхдээ хаана өгнө одоо гэж бүр ингээд арга атсан байдалтай. Тэгэхээр одоо ингээд ер нь нийгэмд одоо боловсролын талаар бүх эцэг эхчүүдэд хүүхдээ одоо бүгдээрээ сайн болгоё гэж бодож байгаа. Тэгээ манай Монголын боловсролд бол итгэл бол тэдний хэмжээгээр алдарчсан байна л гэсэн үг. Тэгэхээр бид нар одоо энэ мухардлаас гарах хэрэгтэй. Гарахын тулд яах вэ гэхээр одоо яамнаас тэр одоо бодлогын чанараар одоо бичиг үлдээд тэгээд тэргүүр одоо мэдээж бодлогын чанартай чиглүүлнэ өгөхөөс биш яг ачир дээр нь газар дээр нь үйлдвэрлэгч нь буюу үйлдэгч нь сургуулийн үйл ажиллагаа 40 минутын хичээл тэгээ хичээлийн хөтөлбөр төлөвлөгөө. Тэгэхээр энийг газар дээр нь үзүүлж ягаад тодорхой төвшөнд одоо ишүүлэл хүрнэ гэдэг. Тэгэхээр тодорхой төвшин гэдэг нь одоогийн байгаа боловсролын одоо бидний итгэл алдарсан энэ төвшингөөс яагаад Монголын үнэртэй яг нэг Монгол боловсрол одоо л Монголын боловсрол нэг болж байна даа гэл нэг хүмүүс нэг нийгмээрээ хүлийн зөвшөөрөх нэг ийм төвшөнд нэг шин шатанд гаргая л гэж. Тэгээ энийгээ бид нар бол яг 2023 онд манай сургуулийн мэдээж алдарч 100 жилийн модж болно. Тэгээд 5 жил байна одоо энэ жилээс гадна. Тэгэхээр 5 жилийн төлөө гэдэгтэй адилхан яг 100 жилээр ийм болно гэдэг зорилгоо маш тодорхой төсөөлтөд томьёолоод тэгээд 5 жил тутам 1 жил дээр нь зорилтуудаа нарийн ингэж гаргана гэх. Тэгээ ойгоороо энийгээ бид нар одоо таниулж тэгээд ийм хэмжээнд бид нар хүрсэн байх болно гэж хариуцлага авах юмсралж ингээд үүрэг амлалт авах гэдэг юм аа. Өөрөөр хэлбэл Монголын боловсролын салбарт хийх шинжилгээг эхлэх та бүхэн эхлэнэ гэсэн зорилттой гэж байна. За хөрсөн дээр нь одоо яг явуулна гэсэн. Бодтоор 1923 онд 1-р сургууль байгуулагдаж за Монгол улсад боловсролын систем яг одоо шинжилэл өөрчлөлт хийгдэж эхэлж ирсэн баг тийм ээ. Тэр ажил өнөөдөр ер нь ямар хэмжээнд хүрэх ёстой байсан ч ямар хэмжээнд байна гэж та бүхэн дүгнээд дараагийн алхмаа хийх ёстой гэж одоо төлөвлөж байгаа юм бол. За одоо энэ бол мэдээж нийгмийн хөгжилтэй холбоотой асуудал та. 21 онд анх нийслэл хүрээнд анхны баг сургууль одоо нэг 3 дугаар сургууль гэсэн үг шүү дээ. Байгуулагдсан. Дараад 8 хотод 22 онд бас нэг баг сургууль байгуулагдаад 23 онд хамгийн анхны дунд сургууль болж 1-р сургууль байгуулагдсанараа анхны ууган дунд сургууль гэж яриад байгаа. Тэгээд ер нь бол альва хүн төрсөн ч гэсэн өөрийн хувь заяад өөр гэж байдаг. Тэрнтэй адилхан альва нэг байгууллага гарлаа гэхэд бас тэр байгууллагын өөрөх нь гүйцэтгэх бас нэг амьд организм гэдэг утгаараа бас нэг хувь тавилан заяа гэж байна. За тэгэхээр анх байгууллагатай л анхных учраас одоо ингээд толгор төр байгуулагдсан улс орнууд дэлхийн улс орнууд хөгжсөн энэ улс орны хөгжил хүрэхийн тулд бид нар маш богино хугацаанд яаж ийм хэмжээнд хүрэх вэ? Босгоо хүчнээ бэлтгэхийн тулд одоо энэ боловсролыг яаж хөгжүүлэх вэ гэдэг. Тэгээд эндээ бэлдээд явхад за яг одоо Монголын туусан замаар явсан дэлхийн түүх гэж бол байхгүй. Тэгээ бидний хувьд бол одоо энэ бол яг мөсөн талаатай ижлэх юм. Маш их бартаа одоо саад бэрхшээл хүний санаанд орох зүйлүүд байгаа. Тэгээ энийг даван туулаад ингээд энэ мөсийг хаглаад явах одоо шийдвэл 1-р сургууль маань мөс зүсгч хөлөг онгоцыг 23 оны 2 сарын 16-нд Монгол улс байгуулжээ гэж бодож байгаа. Хөлгийн хамгийн анхлагчаар нь одоо хөлгийн жолооны ард Ишторж гэдэг анхны захирал томилогдоод за тэгээ мөс зүсгч 90 болсон болсон хүчин буюу одоо нэг 3 багш байгаа.
За ингээд 40 хүүхдийн бүрэлдэхүүн дээр саяны баг сургуульд өгсөн нэг нийлээд 40 хүүхдийн бүрэлдэхүүн дээр анх эхэлсэн. Тэгээ мөс зүсгч гэж хэлж байгаа нь юу гэхээр боловсролын програм байхгүй 23-нд. Ямс гаргасан програм. Тэгээд нэг цөөн төрлийн хичээл монгол хэл одоо гадаад хэл тоо хэмжихүү ухаан физик хим гэдэг ингээд цөөн тооны хичээлтэй. Тэгээ 2 жил хагас үзсэн байна. За тэгээ 2 жил хагас үзээд 30-аад дэвтэр гарсныг одоо нөгөө конспект гэсэн үг шүү дээ. Тэргээр нь анхны одоо сурах бичиг болгож гаргаад ингээл бүх зүйлийг ингээл одоо хүмүүс хаглаад одоо эхлэв. Тэгээд тэр гаргасан замаар нь одоо босод хөлөг онгоцоо зүй босод ерөнхий боловсролын сургуулиуд хөгжиж явсан. Энэ утгаараа би юу гэж ойлгож байгаа гэхээр нэгдүгээр сургуулийн түүхэн үүрэг хариуцдаг бол боловсролын түүч юм а, чиглүүлэгч юм а. Тэгээд мэдээж энэ хөлөг онгоцыг аваад явахын тулд тэр саад бэрхшээлийг даван туулахын тулд яг хамгийн эрдэмтэн гэгээлэг, оюунлаг одоо ийм чадaltaй, алсын хараатай за өнөр өдөр туусан баг энэ дээр ажиллах нь. Тийм учраас манай сургуулийн түүхэнд бол хамгийн мундаг эрдэм чадaltaй мундаг усууд захирлуудыг нээжсэн үе үеийн одоо мундаг том захирлууд байна. За тэгээд дээр нь тэр усуудын хамт ажиллаж ирсэн баг гэхээр ер нь тухайн үед л Монголд бол хамгийн тэргүүн нэгдэг ийм усууд энэ багийн гишүүн болж явсан. Тэгэхээр нэгдүгээр сургууль бол яг үндсэндээ түүх үүрэг хариуцлага бол мөс зүсгч онгоц гэсэн үг. Тэгээ 23 оноос одоо нийгэм хөгжлөд хагаад 90 он хүртэл энэ үүрэг амжилттай сайн гүйцэтгсэн. Тэр ч утгаараа 1965 онд сургуулийн мужил ухааны хүрээлэнгийн харьяа бааз сургууль тэгээд бүгд найрамдах Монголд орсон сайд нарын зөвлөлийн тогтоол гараад лаборатори сургууль гэж статус олгосон. Тэгээд лаборатори гэдэг нь одоо энэ хөлөг онгоц юм аа, урд нь чиглүүлэгч юм аа гэдэг л одоо тодтогч бол одоо баталгааны шүү дээ. За тэгээд харамсалтай нь 90 онд нийгэм солигдоод арсны өрөө шилжчихэд яг энийгээ дагаад энэ лаборатори гэдэг одоо ойлгох хүн байхгүй бол тийм үү нийгмийнхаа тухайн асуудлаасаа болоод мөс зүсгээ болоод ингээд зангуу гаяа зогссон. 92-оос өнөөдөр хүртэл одоо зогслоо. Тэгэхээр энэ бол онгоц нь одоо өөрөөр хэлбэл генерал юусан генералын мөндрийг аваад жагсаалын зэрэг болгочлаа гэсэн үг шүү дээ. Яг л адилхан ерөнхий боловсролтой ажилладаг. Ийм байдалтай. Тэгэхээр та одоо тэр хөлөг онгоцыг одоо командлж байгаа хүн шүү дээ. Мэдээж таны команданд ор байгаа одоо ардын цэрэг хүч чинь ер нь хэр бэлтгэгдсэн байна гэж та хэлэх үү? Магадгүй тэднийг эргээд сурах тийм ээ. Одоо багш боловсон хүчний эдгүү чадварчуулахад та ер нь яаж анхаарав? За одоо яг энэ асуудал дээр яаж чадваржуулах вэ гэдэг асуудал мэдээж их чухал. Гэхдээ энэс илүү чухал зүйл нь бид нар одоо цаашаа одоо яахын цаашаа яах ёстой гэдэг алсын хараа нь илүү чухал. Өөрөөр хэлбэл хаа орох юм юунд зориод байгаа. Зүгээр л ингээл гарсан бодлогын дагуу ингээл дээрээс авсан өгсөн чиглэлийн дагуу ингээл өдөр тутмын өнгөрөөгөөл ингээл ингээд байгаад ах юм уу? Эсвэл яг тодорхой зорилготой бол бид нар л энийг хийхгүй болохгүй шүү гэж жагаад ингээд явах уу гэдэг асуудал өнөөдөр яг тулчаад байна. Тийм учраас эхлээд энийг багш нартай бүрэн гүйцэд ойлгуулж иж тэгээд одоо энэ баг гэдэг маань ийм хүчрэг баг байна гэдгийг өөрсдөө мэдрээд тэр усууд өөрсдөө сэтгэлийн гал нь хасах хэрэгтэй байна шүү дээ. Ингэх юм бол одоо тэгвэл бид нар яах ёстой вэ гэдэг. Одоо тэрний дагуу багш нараа одоо боловсруучны ийм чиглэлээр ингэнэ. Жишээлбэл өнөөдөр нэг биологийн багш байлаа гэж бодъё. Залуухан. Тэгэхэд л одоо энэ одоо Монгол улсад чинь зөндөө олон биологийн мундаг эрдэмтэй чадaltaй багш нар байж байна. Тэднэрээс бол хувь тутан тэр хүүхэд. Гэхдээ энэ багийн гишүүн болоо явахад нөгөө зорилгоор тодорхойлсны хүчин өөрийгөө ямар чиглэлд яаж боловсруулдаг хамгийн дүт самаар тэгээд мэдээж орчин үеийн шинжилгээ ухааны хамгийн сүүлд гарч байгаа олд амжилтуудыг бид нар сургалт хүмүүжил багшигаа боловсруучны бэлтгэх сайжруулах дадлгажуулах мэрэгшүүлэх асуудалтай хэрэгжилж тодорхой хугацааны дараа буюу тэр төвшин гэж яриад нь шүү дээ. Тэр төвшөнд л хүрэх тухай яриад байгаа. Та ярианы ихэндээ Монгол ухаан гэж хэлсэн шүү дээ. Үнэхээр бид нар одоо даяарч байгаа нийгэмд дэлхийн ертөнцтэйгээ хөл нийлүүлнэ гэснээс шалтгаалаад нөгөө Монгол ухаан одоо тийм ээ Монгол сэтгэлгээ скейтж гинөө гэж бодогддог л да. Тэгэхээр Монгол ухаанаар сургалтын хөтөлбөртөө яаж өөрчлөлт оруулах юм? Яаж тэрийг Монгол ухааныг яаж үнэхээр хөтөлбөртөө суулгах хэрэгтэй бол? Одоо бид нар үүрэг амлалт авах үндсэн нэг юм 3 шалтгаан байгаа. Шалтгаан байгаа учраас бид нар хариуцлагатайгаар одоо өөрсөндөө үүрэг хүлээгээд дээ шүү дээ. Тэгээд бүр зарлаад дээ шүү дээ. Бид нар ингэнэ гэд. Тэгэхээр тэр шалтгааны одоо нэгдүгээр шалтгаан гэх юм уу да. За 3 шалтгааны одоо таны асуулттай холбоотой. Энэ нь одоо яг энэ Монгол ухаан. Бид нар Монгол ээж автай, Монгол газар шороон дээр төрсөн Монгол хүмүүс.
Тэгээ үндсэн хуулийнхаа дагуу 6 нас хүрээд ерөнхий боловсролын сургуулийн хаалгаар ороод нөгөө хаалгаар нь төгсөөд гарахад боловсролын үнэлэх аваад боловсрол эзэмсэн гэсэн мөртлөө бид нар Монголоос алсраад байна. Харьцлагтаад байна. Энэ юу хэлж байгаа вэ гэхээр яг үндсэндээ хэдэн зуун мянган жил одоо шивлэл одоо монголчууд амьдарсаар ирсэн мандан бадарсан ч за дороотолд орсон ч зөндөө юм туулаад ирэхэд тэн чинь хүүхэд байж л байгаа. Тэгээд том болж байгаа. Тэгээд энэ хооронд чинь бас босрод гэж ярина. Энийг яг Монгол босрод гэдээ хоёулаа ярьчих. Тэгэхээр энэ Монгол босрлоор хүмүүжээд гараад явсан энэ Монгол ухаанаараа ингээд явсан зүйл маань уул ус одоо газар шороо маал хэл тусгаартай өгтөн л бүрэн бүтэн байдалтай өнөөдрийг хүртэл бид нар тэр босрлоор хүмүүжээд гарсан хүмүүс ухаанаараа бидэрт өвлүүлээд аваад ирсэн байна. А гэтэл одоо 95 жилийн түүхтэй. За өмнөхөө би муулахгүй за 90-с хойш гэж ярина. За ямар ч үсэн энэ боловсрлоор гарсан улсууд өнөөдөр сүүлийн 10 жилийн дотор уул улсын ихнийг яаж сүйтгэж байна? Газар шороо мал бэлчээрийг хэрхэн одоо байхгүй болгож байна. Дахиж хизээж нөхөн төлчихгүй гаргахгүйгээр ийм устгах зүйлийг хийгээд байдаг. Тэгээд тэр боловсролыг эзэмшээд гарсан улсууд бид нар өнөөдөр тэрийг зүгээр хараал суугаад байдаг. Тэгсэн мөртөө дөрвтөө хөрсөлт хийхгүй. Тэгэхээр бидний энэ одоо явуулж байгаа энэ боловсрол гэдэг маань юу болоод байна вэ? Энэгээрээ цаашдаа үргэлжлээд 60 жил нэг 60-ны дараа энэ боловсрлоороо гараад Монгол улс ер нь тусгаар тогтнолтойгоо байх уугүй юу гэдэг асуулт өнөөдөр хүн болгоны нэг мэдрээд эхэлчихлээ шүү дээ. Тэгээ эмзэглээд хүндүүлээд байна. Ер нь юу болоо Монголын ирээдүй бүрхэг болоод. Тэгээ бүгдээр амин хуваа хийжсэн, доллар мөнгө гэдэг толгой дээрээ тогтсон тэр буруу зүү хазгаа худлаа ярих марих гэдэг асуулт зүгээр ус төргээд энгийн зүйл болцсон. Монгол үн цэн гэдэг юм байхгүй болоод тэгээ нөө энэ боловсрлоор олгох зүйл маань энийг олгож чадчих нүггүй юу? Тэр л боловсроор гарсан бүтээгдэхүүнэл ингэ яваад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр зайлшгүй одоо бидэрт одоо хийхгүй бол оройтох гэдэг нэг зүйл бол бид нар Монгол хүмүүс энэ хэдэн зуун мянган жил явсан тэр Монгол боловсрол гэдэг зүйлийг энэ ерөнхий боловсролын сургалтынхаа хөтөлбөр төлөвлөгөөнд оруулаад тэгээд дээр нь тэр Монгол ухаантай болгоод гарах хэрэгтэй. Энэ бол түүхэн дуудлага. Энийг хийхгүй л болохгүй. Хоёр дахь шалтгаан. Хоёр дахь шалтгаан бол нийгмийн хүлээлт байна өнөөдөр. Төрөний дээр шарк танк гэж ярьдагтай адилхан. Хүн болгон хүүхдэд сайхан л болгоё гэж боддог. Тэгэл аль сургуульд оруулаад яана гэж одоо ингээл тэр бол хүн эцэг эхчүүд болгоны өмнө байж дээ. Тэгээ бүгдээрээ мэдээд байдаг. Тэгээ энэ бүх одоо боловсрол сайхан болчоосоо гэдэг мөрөөлөл бүгдэнд байгаа. Энэ нийгмийн хүлээлтэнд хариу өгөх гэдэг. Тэгээд амлж шít одоо л нэг сайхан болж байна. За Монгол боловсрол ийм байсан юм байна. За одоо л нэг манай боловсрол нэг айтайхан болоод нэг хөгжихөндөө боловсрлороо гэж нэг хүн болоод мэддэг тэр хөгжлийн төвшин үйлдэж харуулах гэдэг 5 жил ингэж явж тээ. За 3 дахь нь бол яг түрүүний нэгдүгээр сургуульд гэдэгтэй холбоотой асуулт. Хүмүүсийг жонгоц гисэн шүү дээ. Энэ үүргэн түүхэн үүргэн нэгдүгээр сургууль байж байгаа учраас хариуцлага ухамсарлаад үүргээ биелүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бид нар л нэгдүгээр сургуульд хөдөлж зам татахгүй юм бол өөр ингээд сургуулиудын нэг яваад зам татах гэдэг асуудал бол арай холоо. Тэгэхээр ийм үүрэгтэй сургууль ердийн сургууль шиг зүгээр байгаад иж болохгүй. Нэгийнхний өмнө байна. Бүх нэгээрээ угсаа усууд харж ин сэтгэлийн холбоотой байждаг. Тэгээ сайн бол баярлал, жоохон муу байх юм бол гундуухан байх юм бол сэтгэл нь хөндүрлж, эмзэглдэг, бүр хөндүрлдэг. Арай ичтэй манай сургууль. Нэг мандан мадч ийм ч яваа, ийм болчоосоо гэж бодож байгаа. Тэгэхээр тэр бол 3 дахь шалтгаан. Тэгээд энэ 3 дахь шалтгаан дээр бас зүгээр яг энэ завсар бас нэг хэлэхэд яагаад заавал нэгдүгээр сургуульд гэж нэг асуулт гарна. Тэгэхээр би зүгээр яг сая юутай холбоотой сургуулийн хүүхдүүхтэй ирсэн түүхэн замлалтай холбоотой энэ ярьлаа. Одоо нэг зүйл бас энэтэй холбоотой. Тэр нь одоо манай сургуулийн байж байгаа сургуулийн барилга юм байна. За маршалч босонгийн тушаалаар зайшлын одоо мэдээж ингээд баригдсан. За барихад хэн барьсан бэ гэхээр яг нөө эд хэлмэгдлийн 32 оны үеэс барилга эхэлсэн шүү дээ. Хэлмэгдсэн одоо маш олон тооны ламнар барьсан. Гавжаас дээш толтой. Тэр түүх үеэр одоо буцаад зүгээр өнгөйгээд харуул юу болж ирсэн юм гэхээр үү болор нь хомроглол ямар нэгэн үгийн зөргөө ер нь тэгэл орой болтол шин болоод олноор нь алж талдаад байсан ийм аимшигтай үе шүү дээ. Тэгэхээр нэгэн за одоо ингээд бурхан номын тэр чинь одоо тухайн үеийн нэгэмтэл хамгийн босрол өндөртөл дэрдэм номтой гэсэн хүмүүс шүү дээ. Тэгэхээр за бидний одоо энэ үе өнгөрчээ.
Гэхдээ бид нар яах вэ? Хойч үе Монголын хойч ирээдүйн маань энэ оюун ухаанаараа мандан мадрах хэрэгтэй. Бид нар номыг баримтглаа дээшээ барьдаг усуд яагаад гэвэл монголчууд ухааныг дээдэлдэг. Монгол ухаан гэдэг чинь өөрөө ийм агуу гайхамшигтай. Энэ ухаанаараа л бид нар дэлхийг жаглаж байсан. Тийм учраас энэ суу ухаан, энэ ухаан цаашаа үргэлжлэн дэлгэрэх. Тэгээд энэ сургуулийн барилга барьж байгаа юун ад завшаантай хэрвээл гэж. Тэгээд цаашаа амьдрал нь тэдэрт бол ойлгомжтой болсон учраас шууд шавар болгон зуурахта маань мэгцмээ уншаал. Нэг тоос суулганы өрхтөө маань уншаал, хадаа суулганы шахтаа маань уншаал. Ерөөсөө тэр чигтээ өөртөө юу мэдэж чаддаг байсан зүйлийг бэлэг оюунаараа энэ сургууль шингээж оршоож барьсан. Энэ сургууль учраас энэ сургууль жилийн нэгэн сургууль биш, эрдмийн өргөө. Эндээс ундраг байгаа гэсэн үг. Дээр нь одоо шивлэл юу энэ янз бүрийн боллоо гэхэд энэ зүйлийг бусдаас хамгаалж хаацайлж идэг ийм хэрэм батцайз гэж ойлгож байна. За үнэхээр нэгдүгээр сургуулийн барилга бол одоо Монголын түүхэн нийслэлийн хувьд тийм ээ одоо хамгийн анхны дөрөв давхар барилга учраас маш олон түүхийн дурсгалыг хадгалсан сургууль гэж түүхэнд бичигдсэн байдаг юм билээ. Та хэллээ шүү дээ. Монгол ухаан гэдэг юм боловсролын хөтөлбөртөө оруулъя гэж. Боловсролын хөтөлбөрийг одоо өөрчлөх, шинжлэхэд ер нь боловсролынхаа яамтайч гэдэг юм уу холбогдох одоо газруудтай хэрхэн яаж хамтарч ажиллах гэсэн бол үнэхээр сургуулийн хөтөлбөр гэж байгаа. Тэр дундаа Монгол ухааныг тавруулах гэдэг шүү дээ тийм ээ. Тийм. За Монгол ухаан гэхээр өөрөө хязгааргүй их том далай шиг эдэлтэй. Зүгээр яг зүгээр язгуураар цөөхүүгээр гол одоо үндсийг хэлвэл ер нь бол мон гэдэг чинь мөн чанарын оройн дэд язгуур үг юм байна л да. За. Тэгэхээр монголчууд тэр мон болно гэдэг маань юу гэсэн үг вэ? Бүх юмсын мөн чанарыг таньсан. Бүр угт нь ёроолтоос үндсээр нь мөн чанарын таниад тэрийг бүр мон болгосон байна шүү дээ. За тэгээд нэгэн таньсан юм чинь тэгвэл юм ингэж байд юм байна. Тэгвэл болж байгаа юмнуудыг өөрсдөө халбаар халбуудаад авцгаа. Болохгүй байгаа. Өөрөөр хэлбэл дэлхийн жамтай байгалийн жам гэж байна. Өөрөөр хэлбэл бидний одоо байгалийн бүх хууль гэж яриад та. Энийн эсрэг жамаараа биш хууль бусаараа байгаа ийм үйлдэлүүдийг жаяглаад өгсөн. Тэгээд бусад энийг ингэж хийхгүй болоод ирэнгууд нөгөөдүүд чинь засан тогтнолууд их засаг гэдэг хуулиараа засаглаад өгсөн. Ийм ард юм. Тэгэхээр тэр мөн чанарын таниад ирэхээр таньчихаараа яаж хийх аргаа монголчууд өөрсдөө мэддэг. Бидний ген ийм юм байл та. Монгол хүмүүс гэдэг бол ийм л чанартай усууд. Бүгд мөн чанарын таньчин яаж хийх аргаа өөрсдөө бол. Тэгэхээр одоо шивлэл 10 жилийн 10 жил гэн ерөнхий боловсролын сургуулийн хөтөлбөрт оруулна гэхээр угаасаа өнгөрсөн 4 жил засгийн газрын үед бол энэ хичээлийн цаг нь бол суудсан. Бага ангид хичээлээс гадуур ажиллаж гин дундаа ангид одоо шивлэл амьдрах ухаан ингээд сургууль хөгжүүлэх цаг. Одоо энэ цаг нь байж байгаа. Яг янз янзын нэртэл байгаа юм л да. Тэгээд тэргүүрээ бас юу өгөх үү гэдэг асуулт хэрэгтэй. Хоёрдугаарт эрүүл мэнд гэдэг хичээл байж байгаа. Эрүүл мэнд хичээл байхгүй болчлоо. Энийг оруулъя гэж яриад байна. Тэгвэл Монгол ухаан гэдэг чинь хамгийн түрүүлээ та эрүүл байх ёстой. Тэгээд тэр Монгол ухааны нэг хэсэг нь эрүүл мэнд. Эрүүл байхын тулд энэ физиологч ингэж ажилладаг мэдлэг мөн чанараа таньчдаг. Тэгвэл би ийм ууж идэх юм байна. Ингэж миний хөдөлгөөн юу байх юм байна гэдэг мэд. Тэр ухааны сургууль төгөх гэдэг юм. За тэгээд өөрөөр хэлбэл цаг нь байж байгаа. Тэгээд энэ хөтөлбөр бол одоо байхгүй. Тэгээд энийг бий болгоно гэсэн. Тэгэхээр энэ дээр ажиллахын тулд мэдээж нэг талаас эрдэмтний баг хэрэгтэй болно. За нөгөө талаас яг энэ болж байгаа процессыг одоо сургуулийн хүрээлэн гэж байсан. Одоо манай хүрээлэн байж байна. Институт байж байна. Багшийн мэргэжлийн институт. Ингээд энэ судалгааны байгууллага нөгөө талаас нь судлаад болж ийн болохгүй яаж ийн гэдэг нь шинжилгээ ухаанаар судлаад явах хэрэгтэй. Нөгөө талаас нь явах гэхээр одоо боловсролын нийслэлийн боловсролын дүүргийн хэлтэс боловсролын газар боловсролын яам гэдэг энэ газрууд бол бодлогын чанараараа за нэг бол мөс хаглаад явж байгаа шүү. Тийм учраас за энэ дээр бас ингээд бас энэ чинь алдаж онно шүү дээ. Тэрэн дээр нь бас ингээд хараад за тохирох одоо журам ором юу гэдэг тэнд нь тохируулгуудыг хийж өгөө дэмжиж бодлогын чанараар дэмжиж өгөөд. Тэгээ хийх нь манай сургууль хийж шүү дээ. Яг энэ тал дээр бол боловсролын яамны нийслэлийн боловсролын газрын ер нь боловсролын бодлого боловсруулж байгаа усуудтай ярьсан, хилцсэн маш сайхан дэмжиж байгаа. Ер нь бол зөв нэрээ ингээ нэг нь явж иж харуулахгүй болохгүй. Тэгээд энийг хийгээл нэг хийгээл сайжруулаад ер нь монголчуудын өөрөө монгол ухааных нь бас нэг хэлбэр нь тэр шүү дээ. Хамгийн бага хохиролтойгоор явах замаа сонгодог. Мэдээж нэг замаар сонгоно.
амжилт айгүй мундаг амжилттай байна гэхэд нөгөө талд нь асар их хохирол гарч иж магадгүй. Тэгтэл монголчууд бол нэг явчаад явсан мөрөө дэнслээд аль нь хохирол багтаа байсан байна гэдгээр асууж боломжтой. Тийм. Нэгдүгээр сургуулийн захирал яг өглөө хичээл ороход за өдөр ч гэсэн хичээл ороход сургуулийнхаа үүдэн дээр хүүхдүүдтэйгээ мэдлээ зогсож идэг юм аа гэл хүүхдүүд бас ярд. Манай захирал ингээл дандаа үүднээ зогсож идэг гэдэг. Тэр магадгүй нөө таны ярддаг эцэг ихэд нь бас хүүхдүүдээр дамжуулж нөлөөлөх тэр нөлөөллийг бий болохын тулд таныг тэгдэг юм болов уу гэж ойлгосон. Яагаад гэвэл ядаж л мэдлэх ёсноосоо эхлүүлээд тийм ахмад тастан хүнлэх тэр зүйлийг хилээд байгаа юм болов уу гэж. Энэ нийгэмд өөрчлөлтийг авчрахын тулд та яагаад боловсролын салбар нөлөөлөх ёстой гэж үзсэн юм бэ? Гэхдээ ерөөсөө уулын орой бэлдгүү орой гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ усыг одоо Монгол улсаа цаашаа ирээдүйд авч явах энэ л одоо ирээдүйн авч явах усууд чинь одоо энэ хүүхдүүд. Тэгэхээр бид нар Монгол улсаа сайхан гэрэлт ирээдүйдээ хөх толботон монголчууд дахин мандан бадрах энэ сайхан цагийг эхлүүлэхийн тулд бид нар одоо энэ хүүхдүүдээс л эхлэх хэрэгтэй. Тэгээд ерөөсөө энэ л одоо гол бодлогын асуудлуудыг тавьж чадах юм бол 160-ны дараа 100 жилийн дараа одоо энэ асуудлууд чинь ургаж гарч ирээд цэцэг нь ургана гэсэн үг. Тийм учраас ер нь боловсролын салбар руу эндээс эхлэх ёстой гэдэг энэ бол миний сэтгэлийн дуудлага. Сургуулийн өмнө хүүхдүүдэд хүлээж аавна гэдэг бол өмнөх одоо нэгдүгээр сургуулийн үеийн захирал удирдлагууд бол бүгд тийм байсан. Яагаад гэвэл хүүхэд гэдэг маань гэрийн орчинд байсан. Гэрийн орчингоос гарч ийн. Тэгээд эн чинь өсвөр насны хүүхэд байна, бага насны хүүхэд байна. Тэгээд дахиад нэг орчинд ороход тэр орчинд нь хүлээж авах хэрэгтэй. Гэрт бол ээж, аав байсан байна. Энд ирэхэд нь ангийн багшаас харна бүхэл бүтнийг байгуулдаг нэг эзэн байна. Эцэг байх хэрэгтэй. Тэгээд тосож авч үүслэх хүлээж аваад ингэхээр нөгөө хүүхд чинь сайхан санагдана биз дээ ер нь. За нэг талаас бол нэг ийм асуудалтай. Тийм учраас ингээ хүүхдүүд бол нэг эзэнтэй ямар ч байсан гэдэг нэг баясгалантай нэг айдсгүй ч гэдэг юм уу тийм ээ. Бас нэг өөрийнхөө дахиад нэг орчинд орж байгааг заасуу. Хоёр дахь нь бол мэдээж өглөө уулгах ирэхэд янз бүрийн одоо сэтгэлийн байдалтай хүүхдүүд багш нар ирнэ. Тэгээд зам зураа өглөө боссон нойр мөлцсөн нэг нь байж гин даалгавраа аягүй одоо яана гэсэн нэг нь байж гин за тэгээд зүгээр юу ч бодохгүй баярлж байгаа ч нэг нь байж гин за тэгээд тэр зүйл одоо жишээлбэл хүүхдүүний нүдэн дээр ер нь ил харагддаг ер нь бол дийлэнх нь бол мэдээж баярлал цогшоол нэг л их баясгалантай тэгээд тэр хэмжээгээр тэр сайхан энергиэр одоо өглөөнийхөө сургуулийн сургалтын ажиллагаа эхлэхээр цаашаа тэмэл байна гэсэн. Байхгүй болохоор юу мэдхгүй яв сургаал нэг оронд орвол тэгэл ингээл энэ чинь эхлэл төгсгөл гэдэг юм байхгүй нэг л үргэлжсэн нэг замбраа үйл юм болох нь биш үү нэг тийм. Ер нь бол нэг тийм учиртай л гэж байна. Өдрийн эхлэлийг л сайн тавьж сайхан тавьж эхлэлийг сайн тийм угтаж явж гин гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ нийгмийн өөрчлөлт шинжилт өнөөдөр эхлэхгүй ч гэсэн энэ хүүхдүүд маань өөрсдөө зөв хүн болж хүмүүж их аваас одоо нийгмийн хүн болсноор бие хүн болсноор нийгэмд сайн сайныг авчирна гэж та үздэг байх нэ. Ерөөсөө тийм шүү дээ тий. Одоо энэ хүүхдүүд маань л одоо зөв хүн болоод төлөвшнө гэдэг асуудал бол одоо жишээлбэл зүгээр нэг энгийн ганц жишээ хэлэхэд юм байна шүү дээ. Бид нар монголчууд дээд тэнгэрээс заяатай гэдэг бид нар үнэхээр сэтгэлийн галтай усууд. Тэгтэл тэр сэтгэлийн галын асаахгүй шүү дээ. Болохгүй гэсээр бат. Багаасаа тэр сэтгэлийн галд асаад мөн чанараа таниад энэ байгаль орчин, энэ газар уус, энэ агаар шороо, энэ их дэлхийгээл бид нар хамгийн эхлээд амьдралын мөн чанар энд оршиж байгаа учраас тэрийг хайрлна. Тэр өөрийнхөө хувийнхаа төлөөш энийг хайрлсан бусдын төлөө төмний төлөө гэдэг сэтгэл бол Монгол ухаан. Өнөөдөр энэ байхгүй болчиход байна шүү дээ. Яг энэ Монгол ухаан чинь яг таны ярьж байгаагаар бол энгийн зүйлээс эхэлж байна тийм ээ. Энгийн зүйлээс. Тэгэхээр яг өнөөдөр та одоо энэ Монгол ухаанаар боловсролын салбарт нөлөөлөх тэр түүчийнхээ ажлыг юу юунаас эхлүүлж байна? За мэдлэх яс нэгдүгürt байна. За одоо жишээлбэл төлөвлөгөөт ажилтнаас ер нь бол багш нараас эхэлж байгаа. Босон учраас одоо энэ өөрчлөлт хэрэгтэй. Жишээлбэл багш хүн гэдэг бол энэ нийгэмд амьдарч байна. За тэгэхээр энэ нийгэм бол үнэхээр би өвчлсөн нийгэм гэж хараад байгаа. Үнэхээр хэцүү байгаа. Тэгэл ингээл одоо хүмүүсийн одоо тэр реакц ямар байна. Тэгэхээр энд хүсүү өсөөгөө амьдарч байгаа учраас энэ нийгэмдэг одоо яаж ийм бүх юмтай хотголдно та. Гэтэл өөрийнх нь ажил үйл нь юу вэ гэхээр ирээдүг бүтээх хүмүүсийг бэлтгэж байгаа. Тэгэхээр энэ нийгмийнхээ харьцаагаар хүүхдүүдэд хүмүүжүүлэх юм бол юу ирээдүг бүтээх биш. Яг л энэ ирээдүг улам дархлаажуулах зүйлийг л хийнэ гэсэн. Тэгэхээр багш хүн ухамсарлаад та хэрвээ багш гэд үнэхээр ардын багш гэж өөрийгөө бодож байгаа бол нэг хөлчин энэ нийгэмд байлаа гэхэд нөгөө хөлчин ирээдүг харах мэлмит байх хэрэгтэй гэсэн.
Нэг 10 жилийн дараа, 20 жилийн дараа, нэг 30 жилийн дараа нийт дэлхий ямар болсон вэ? Манай улс ямар болсон байх вэ? Тэгээ дандаа гэгээлдэг байдаг. Тэр мэлдмийг нэг тэгээд сургууль дээр ирэхэд тэр мэлдмийгээрээ харж хагаад тэр хүүхдүүдэд харьцаж явах хэрэгтэй. Хамгийн ихний өөрчлөлт бол хандлага өөрчлөлт бол энэ юм байна. Хоёр дахь асуудал нь бас нэг том асуудал нийгмийн юм байж байгаа. Бид нар ч бас тэр үеийн бүтээгдэхүүн явж байгаа учраас хүүхдээр нь дамжуулж эцэг эхчүүдийг давхар бас одоо энэ ойлголтыг өгж бүх нийтээрээ хамруулах энэ асуудал. Тийм учраас гол хоёр зүйл энэ. Гурав дахь нь бол яг хүүхдэд өөртөө тулж сэтгэлийн галын насах. Үнэхээр чи Монгол хүн бол бүх зүйлийг чаддаг ийм чадвартай ард юм. Нэг зүйл дээр төгс байдаг. Тэр нь мэрэгжил нь байдаг. Тавар хүүхдтэй юу? Хэдэн хүүхдтэй? Хоёр хүүхдтэй. Хүүхдээс яг юу сурсан та? Хүүхдээс одоо зээтэй. Зээ минь одоо 2 дахь. Одоо зээгээсээ одоо сурж штэ. Тий. Үнэн сэтгэлдээсээ юмыг хайрлна, юмд хандна. Тэр хайр гэж юу байдаг гэдэг зүйлийг одоо энэ зээгээс л үнэхээр сурч байна. Тий. Та 32 жил бас боловсролын салбарт ажилласан. Боловсролын тэргүүний ажилтдаг хүн шүү дээ. Яг энэ хүүхдүүдтэй сургууль дээр биш. Одоо нэг 17 8 дахь жилдээ. Яг боловсрол доо? Тий, боловсрол та тий. Тэгэхээр яг сургууль дээр байж байгаа та хүүхдүүдээс орцоос ер нь юу мэдэрдэг вэ? Та сая хэлж хүүхдээрээ дамжуулж бид өөрт нийгэмдээ нөлөөлье гэдэг. Тэгвэл та яг тэрнээс юуг мэдэрч байна? Мэдэрдэг үү? За хүүхдүүдээс бол хамгийн эхлээд мэдэрдэг зүйл нь ерөөсөө л тэр нэг яг одоо хүний өөрийнх нь мөн чанар гэж байна шүү дээ. Хүн бол одоо томрох тусмал стресстэй, гэндэнжамцын масктай л болоод байгаа шүү дээ. За тэр яг өөрийнх нь сүнслэг байдалтай тэр мөн чанараараа байж тэр гэгээлэг, тэр сайхан ертөнц, тэр сайхан энергийг мэдэрдэг. Тэгээд дээр нь энэ олон хүүхдүүд хэн нь ялдаггүй бүгдээрээ ирээдүйд Монголоо тэгээд дэлхийд одоо түүжээжлэх ийм усууд болж өсөж торинж байгаа гэж бодохоос бахархдаг. Тэгээ тэрний төлөө бид нар юу хийж байгаа вэ гэдэг цаг минут тутамд л боддог даа юм. Нэгдүгээр сургууль гэхэлэр яалтчгүй Монгол улсын ууган сургууль гэдгээр бид бүгдээрээ мэддэг. Бас тэрүүгээр нэгдүгээр сургуулиар бахархдаг тийм ээ. Тэгэхээр яг өнөөдөр энэ бахархлыг одоо үргэлжлүүлэхийн тулд та ажиллаж эхэлжээ. Энэ өнөөдөр бид боловсролын хөтөлбөртөө улсын хэмжээнд гэдэг юм уу ер нь юун дээр илүү алдсан бол яагаад би ингэж асууж байна гэвэл ер нь боловсролын салбарт шинэ хөтөлбөрүүдийг бол бид маш олон жилийн хугацаанд ингээл нэвтрүүлээл тэгэл тэр нь алга болол юу бид нар юм эхлүүллүү гэж асуумар байдалд ордог шүү дээ тийм юун дээр алдсан бэ? Тэр алдаа бол тэр хөтөлбөртөөч байгаа ч юм биш тэр хөтөлбөрийг хийгээд байгаа ч юм уу сайдч байгаа биш. Ерөөсөө л манайхад сонгож авсан парламентын тогтолцооны юм болгосон. Өөрөөр хэлбэл боловсрол гэдэг нь хүүхдүүд жишээлбэл хэдэн жил болж иж хилд ордог, хөлд ордог үлдээ. Хэдэн жил болж иж нас бий төрдөг үлдээ физиологийн хувьд. Өөрөөр хэлбэл одоо бид нар 12 жилийн боловсрол сонгоцсон байна. Бүтэн 12 жил болж иж ингэх нь шүү дээ. Тэгэхээр 12 жилийн дараа тэр бүтээгдэхүүн яасан бэ? Тэрний дараас хойш дахиад 5 жилийн дараа тэр нь бүр тодорхой болж гарч байна. Өөрөөр хэлбэл нэг өөрчлөлт хийхэд тэр өөрчлөлт маань нэг 12-оос 15 жилийн дараа үр дүнгээ гаргадаг ийм боловсрол өөрөө. Гэтэл 4 жил дээр ингээд засаг төр солилцоо сонгуулийн сесшнд парламенттай болоод ирэхээр нөгөө нэг мөрийн хөтөлбөр гэдгээр өрсөлдөө за ингээд гараад ирнэ. Засгийн газрын сонгон тэгэнгүүт нь тэнд боловсролын яам байж байгаа. Тэгээд ямар ч мундаг сайд гарч ирлээ хичнээн гэгээлэг оюунтай хүн байлаа гэхэд 4 жилийн дотор тэр хийж чадахгүй. Тэгээд солигдчихно. Тэгээд нөгөө өрсөлдөөн гэдэг утгаараа нэгнийхээ сайн чанаруудыг аваад явахаас илүү одоо эсрэг юм яваад ш. Тэрний миний юм давхын тулд уулдан бол Монголын ирээдүйн төлд нэг зүйл байгаад байдаг. Гэтэл өнөөдрийн байдал эсрэгээр хэрэгжсэн. Тэгээ энэ маань юу ах вэ гэхээр ерөөсөө боловсролыг тэр жигт нь одоо илгээрээ газар хэвтүүлсэн гол асуудал бол ерөөсөө юм. Тийм учраас зүгээр яг боддоо боловсролыг одоо устраас ангидл байлгах хэрэгтэй зүйл юм байна л гэж. Та тэр ярилцлага цаг ерөнхийдөө өндөрлж байна. Та ярилцлагаа төгсгөлж юу хэлэхээ хүсэж байна? За би одоо ярилцлага төгсөлт мэдээж энэ хичээлийн жил 95 дахь хичээлийн жил болж байна. 2018 оны 2 сарын 2-нд бид сургуулийнхаа 95 жилийн соёлын төв рогонд 2 цагт баярын хурал концерт хийхээр болсон товлсон байгаа. Тийм тэгээд нийт одоо нэгийн төгсөгч нэгэд ажиллаж байсан үеийн ахмад багш нар ажилтан албан хаагч та бүхэндээ 95 жилийн баярын мэнд төргий баярын үйл ажиллагаа явагдаж байгаа. Тэгээд тэндээ бүгдээрээ сайн оролцоорой. Тэгээд нийт монголчуудаа
боловсрлоороо бид бэхжүүлж өөрийн Монгол гэсэн боловсрлыг гаргаж тархин тусгаар тогтнол гэдгээ бид нар бодчихснаар Монгол улс мандан бадрах юм аа. Тийм учраас боловсрол бол хамгийн гол салбар учраас энэ бүгдээрээ шүүмжлэхээс гэхээсээ илүүтэй яаж гарах уу гэдэг дээр тал тадаасаа дэмжиж ажиллахаасай гэж хүсэж байна. За баярлалаа. Тэр уган сургуулийн нэг болох 1-р сургуулийн маань 95 жилийн энэ жил тохиож байгаа толбогдуулан за боловсролын салбарт бид Монгол гэдэг ухааныг зайлшгүй одоо авчрах сэргээх шаардлага байгаа гэдэг зүйлийг бас ярьлаа. Г.Бум-Эрдэнэ захирал ярьж байгаа хүүхдээр дамжуулт нийгэм нөлөөлөх гэдэг зүйл бол маш том ухаан гэж бодож байгаа. Яг бол зөв хүмүүжлтэй хүүхд ус эцэгтэй шинэлүүлэн магадгүй тэр дараачийн нийгэмд хүн болж төлөвч учраас бид хүүхдээ л зөв хүмүүжлэх зайлшгүй шаардлага байгаа гэдэг зүйл бас бидний ярианы гол сэдэв байлаа. Тэгэд урилгыг мань хүлээн авч хөрөлцсөн ирсэн танд их баярлалаа. Танд бас баярын мэнд хүргэе. За сайхан баярлалаа. Амжилт хүсье. Анхаарч үзэгч та бүхэнд баярлалаа.